Хай. Би хичээлдээ гараа явж ийм. Энэ 7 хоног манай пистолтой байсан. Манай сургууль. Тэгээд энэ логийг тэрийг үзүүлдэг юм. Тэр тоглолтуудыг үзүүлдэг юм уу гэж бодоод эхлүүлж ийм. Та нэг цагийн тасалгаанаар юм идэхгүй явчихлаа. Энэ манай мэдлийн хичээлийн барилга гарчихсан. Манай өнөөдрийн хичээл тарчлаа. Тэгээд юм би бичлэг их хичээлээ ойлгох гэж буй юм бол нөгөө нэг компьютерийн хэл програмын хичээл болохоор бидэд бүр бөөм бөөндөх бахан ойлгосон нэгэндээ зааж байгаа ойлгоогүй хүн тэнцээ бахан багшаас суугаа тэгтийч нэг хичээл дууслаа. Тэгээд одоо бөөндөө хайцгаая. Өнөөдөр гадаагаа салхитай байна. Өнөөдөр манай юуны пистол эхнээдэр. Тэгтээ эхнээдэр нэг амар олон хүмүүс очиж үзэхгүй юм шиг байна. Миний сонсож байгаагаар бол дөрөвдөх тавтагт магаш нэг өдөр хоёр л 8 хүмүүс очиж үзэх юм шиг байна. Хаца тэгээд гэлээ хайрцагаая. Копи юу нь бол ууд бохгүй юм. Тэгээд копи шоп орох юм бол даа смути авч удаа. Тэгээд миний нь бол хамгийн уух туртай смути бинт. Энэ нэг ялан биш нэг үзэлгэнтэй болохоор аймаа гоё. Тэгээд дээдлийнх нь миний одоо чиз крем чиз юу гэдэг юм болов. Тэгээд ийм бол нүнэ хилхгээд эхнээсээ бэлтжил ахшгүй байна. Өчтөр бүр амар их хүнтэй тоглолтсон байлаа.이거는요. 아, 또 오늘 동아리에서 우승하면 동아리 회식비로 나가나요? 알아서 쓴다고요? 아, 그러면 투표 안 하실 거예요?
생각해보면 같은 동안 би ихтэй тараад хальт фестивалгаар орж харчаад тэгээд грин дэс цаа юм их байраа байдгаа явбан бургер идэй гэж бодоод байна. Уусаа аль дээрнээс ч бургер идэй гэж бодох байсан. Өнөөдөр идэй гэж бодсон. Тэг грин ч байдаг. Гацлаа явж байна. Тэгээд би юу яах гээд тэгэр өвлөгнийхээ хартлын хугацааг нь алах гэж би тийм дараа бүрэтэл. Хитингээ хөглөхмөр байна. Оконтиньо. Тэг сэ бүнэ суум та чи тушаталын соринде. Ваа. Гэрийн дэржин. Тэгээд өнөөдөр бол тоглол ер нь гоё боллоо. Бүр аа ягаад ч юм аа сургал бүр амар хүнд гээд татгаш оруулахад амар шалгаад байсан. Тэгээд бүр миний ингээд оюутны картыг харчаад ер нь миний хэлтэй хүн болгоо. Ирний үлхээ давхар ажугаар нь гаргаж үзүүлж чи чи орчморж исэн. Тэгээд татгаш идэж уух юм авч орохгүй жоох хэцүү мэл ингээд хүмүүс амар ойрлолтой л ингээ байж хат. Угасаа л хам сангаст ядаглал уух юм байхгүй байна гэд. Тэр нь яхаа юм бэ гэдэгтэй. Ямарсан гоё боллоо. Төрөө жилиг бол энэ жил аягүй дэж боллоо. 9 сарын. Төрөө жил чинь магаар байдгартай юм ямарсан. Энэ жил тэгээд аягүй дэж болчихлоо. Тэг өнөдр ямарсан юм бэ тийм маргааш үл гэрт. Хичээлтэй. Тэгээд орч тэгэх юм уу тахгүй бол болохгүй тэгээд обей.